Хөрлөө дотор сайда юу яасан шүү? Бид нар харьцуулт хийхдээ 17 оныхтай харьцуулсан юм аа. Тэгээ 15 он гэлцсэн мэт. Тэгээ 17 оныхтай харьцуулсан. Тэг. Тэрийг ойлгороо за. 17 оныхтай шүү. Хэл алдарсан байж магадгүй. Өрийн асуудлаар бол нэг ийм дэр анхаарах хэрэгтэй юм шүү юм аа. Бид нар дотоод өрөө бол бондынхаа өрөө өндөр хүүтэй банкны өрийг бол хааж байгаа нь үнэ. Энэ хасагдсан нь сайн. Тэгтээ энийг орлуулж байгаа чинь банк хүүтэй чинь гадаадын өрийг нэмэгдүүлж байгаа гэдгээ та бүхэн ерөөсөө ярихгүй юм аа. Гадаад өр чинь нэмэгдэж байгааг бид нар бол эн чинь үндэсний аюулгүй байдал зөв буруу юу гэдгийг хянаж авахгүй болохгүй гэж. Нэгдүгээр төр. Хоёрдугаар өртөө холбоотой асуудлаар хэрвээ эдийн засаг өсөж байгаа бол бид нар хоромтлын сангаасаа өрөө эргүүлэн төлөх боломжийг энд яагаад хийгээгүй юм бэ гэдэг тухайл асуудал ярьж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл өсгөөд байгаа нь өрөө хувьцаан төлөлтийн асуудал байхгүйгээр дандаа зардлаа өсгөөд зардлаа санхүүжүүлээд явах юм бол наад чинь буцаад бид нар хуучин дугаар орчих юм биш үү гэдэг асуудал яригдчихэж байгаа юм аа.